Үгэл хэлэмс одоо инсуанасаар өвчлөсөн мэт одоо бодоод санаад, тийм ээ. За тэгээд түүний дараачаар одоо тэр өвчнөөс одоо тэр одоо салахын тухай бид одоо хийх хэрэгтэй. Одоо ном буюу одоо тэр одоо энийг одоо үйлдэх хэрэгтэй юм аа гэсэн одоо эхний нэг хэсэг байна. За түүний дараачаар янсаа буюу одоо энэ эх хавцлын одоо жишээг одоо тайлбарлаж үзүүлэх гэж байна. Эх хавцал буюу одоо ямар нэгэн байдлаар одоо юм тогтох юм байхгүй, одоо доошоо гэмт унах, тийм ээ, одоо хавцал, одоо хавцлын одоо жишээ гэж одоо хоёр байгаа. За энэ хоёр жишээг одоо ярих юм байна. 다 디 오 데 다 다 순도 비등 고바당 독순지 네 님 치상 좀비 맨 공바당 데나 맨 맨 쪽동비 송터 두르바테 다 디 가진 보러 아 다 비등 고발라 독순 세 묘무 독순 네디 아니 님치 다가스 네 나자지나 치디기 소시게다 나송에 졸라 송야데 지야고냐 나송에 졸라 파 아 시야 아니 코치데 지 우체기를 마도 나자지게 우체기를 마 뇽 독순기 나자 되게 ངན་སོང་ངན་འགྲོ་གི་དམྱལ་བ་ལ་སོགས་པ་ལ་ད་ལོ་ཁྲི་ཕྲག་མང་པོ་ལ་བསྡད་དགོས་ཡ་གི 아니 든지게 지금 다 자 쇼 ཅིག་རེད་དེ་འདྲ་ཡིན་ད་ཉོན་མོངས་དུག་གསུམ་ཟེར་ཡ་དེ་ཉེས་དམིགས་ཆེ་བ་ཟེར་ཡ་དེ་ཁོ་བ་ད་དེ་ཡང་ཉོན་མོངས་དུག་གསུམ་དེ་འཇོམས་པའི་གི་སྨན་དཀོན་པ་ད་དེ་མེད་པ་བཟོ་ཡ་གི་སྨན་དེ་འཛམ་བུ་གླིང་སྨན་ཁང་ག་པར་འགྲོ་ནའི་རག་ཡ་མེད་པ་ཡིན་དུས་ཙམ་པ་ལ་ཨ་ནི་དེ་འཇོམས་པའི་སྨན་དཀོན་པ་ཟེར་གི་ད་དེ་སྨན་དཀོན་པ་ཟེར་དུས་སྒང་ལ་སྨན་དེ་མི་རག་པའི་སྐད་ཆ་ད་ཉོན་མོངས་དུག་གསུམ་འཇོམས་པའི་སྨན་དེ་དཀོན་པ་དང། དེས་ན་སྨན་པ་མཆོག་སྨན་མཆོག་སྟོན་པའི་གསུང་དེ་ཉམས་སུ་ལེན་དགོས་རེད། སྟོན་པ་གི་ད་གསུང་འདི་གི་སྨན་དེ་ད་ག་རེ་རེད་ཟེར་ན་ཉོན་མོངས་དུག་གསུམ་གྱི་སྨན་དེ་ད་ག་རེ་རེད་ཟེར་ན་སྟོན་པའི་གསུང་དེ་རེད། སྟོན་པའི་གསུང་དེ་ད་སྟོན་པའི་གསུང་དེ་ཉམས་སུ་ལེན་དགོས་རེད། སྨན་མཆོག་ཏུ་གྱུར་པ་འོ་ད་འདི་ས་བཅད་གསུམ་འདུག་དཔེ་དོན་འགོད་པ་ལ་ཟེར་ཡ་དེ། དུག་གསུམ་གྱི་གཉེན་པོ་ཉེས་དམིགས་ཆེ་ཞིང། ཉེས་དམིགས་ཆེ་ཞིང་དུག་གསུམ་གྱི་ནད་ཉེས་དམིགས་ཆེ་ཞིང་ཟེར་ཡ་དེ་དུག་གསུམ་གྱི་འུ་ཆིན་ད་བེ་ཏེ་ཨིག་དེ་སུ་བ་དང། За тэгээд түүний дараачаар одоо өвчтний одоо жишээгээр, тийм ээ, одоо хилэнцгийг одоо өдөр төргөн одоо арилгах одоо хэрэгтэй гэж одоо эхнийх одоо оруулсан. За түүн дотор маань одоо гурав хуваагдаж байна. За энэний одоо эхнийх маань одоо жишээний одоо утгыг одоо тайлбарлах одоо хэрэгтэй юм байна. Эхнийх нь жишээ буюу одоо, тийм ээ, өвчтөн одоо яаж өвчтөн гэж байгаа юм бэ? За өвчтөн гэдэг одоо тэрний одоо утгыг одоо тайлбарлах, тийм ээ, одоо утга учирыг одоо тайлбарлах хэрэгтэй хийгээд энэ маань одоо нэг болж байна. За тэгээд түүний дараачаар дүгсэн буюу одоо гурван эх орны одоо хор, тийм ээ. Түүний дараачаар одоо өвчин. За энэ гурван эх хор гэдэг буюу өвчний одоо гэм аюулыг одоо санаж, гэм эврэг одоо санаж, тийм ээ. За тэрийг түүнийг одоо дарах одоо эмийг одоо эм одоо хэрэгтэй юм байна гэдгийг одоо санах гэж байна. За тэгээд энэ өвчин гээд яриад байгаа маань зүгээр нэг бидний энэ насанд биеинд одоо ирж байгаа өвчинтэй одоо адилхан санаж болохгүй юм байна. За тэгээд энэ өвчнийг маань одоо юу гэж одоо ойлгох вэ гэхээр гурван эх хор, тийм ээ. Хилэнц одоо, тийм ээ, одоо нүгэл одоо хилэнц одоо муу одоо сэтгэл болон нисванисан сэтгэл тэдгээр бүгд маань одоо энэ гурван эх хоронд нь орж байгаа. Тийм болохоор энийг өвчин мэт одоо санах хэрэгтэй юм байна. Бидний энэ насан дээр одоо тохиолдож байгаа одоо хүнд одоо хэцүү өвчнүүд маань бид нарыг одоо зөвхөн энэ насыг л одоо авахад одоо зориулагдаж байна, тийм үү? Тэрнээс биш энэ одоо насанд одоо энэ биен дээр одоо тохиолдож байгаа энэ өвчнүүд маань зөвхөн энэ насыг л одоо үгүй хийж байна. Энэ гурван эх хорын одоо өвчин гэдэг байгаа маань одоо юу гэсэн утгатай юм бэ гэхээр энэ хор маань одоо бид нарыг одоо төрөл тутамд маань одоо бид бүгдийг одоо өвчлүүлж байна, зовоож байна, шаналгаж байна, тийм ээ. Тийм болохоор энэ гурван хорыг одоо сайтар одоо танин мэдэх одоо хэрэгтэй юм байна. Энэ одоо гэм буюу одоо ямар нэгэн одоо хор одоо гэмийг нь одоо маш их сайтар одоо санах хэрэгтэй юм байна. За санасныхаа түүний дараачаар энэ их одоо гурван эх хорын одоо өвчнийг одоо арилгахын тухайд, тийм ээ, тэрийг дарах одоо ийм одоо бид нарт одоо хэрэгтэй юм байна гэдгийг одоо хоёр дахь жишээн дээр үзүүлэх юм байна. За тэгээд түүний дараачаар одоо бид нарт одоо дан ганц одоо эм байгаад бол хэрэггүй юм байна, тийм үү? Түүний дараачаар одоо эмийг одоо ямар одоо журмаар уух уу, ямар эм уух уу гэдгийг одоо заадаг одоо маш их. сайдаар одоо эмч одоо хэрэгтэй, тийм үү? Тэгэхээр бид нар одоо ямар нэгэн өвчин туссан байлаа гэж бодоход эмийг одоо эмчийн зааврын дагуу, жорын дагуу уудаг, тийм үү? Яг тэрнтэй адилхан бид нар ч гэсэн одоо энэ гурван эх хорын одоо муу сэтгэлүүдийг буюу нисванисын одоо хорт сэтгэлүүдийг одоо даргахад эм хэрэгтэй юм байна. За түүний дараачаар эмийн дараачаар тэр эмийг ямар журмаар яаж одоо уух уу, тийм ээ, ямар эмийг хэрэглэх ёстой вэ гэдгийг заах эмч хэрэгтэй юм байна. Яг үүнтэй адилхан бидний одоо энэ гурван хорт сэтгэлийг одоо дарахад маань одоо эмч буюу одоо бурхан багш одоо бид бүхэнд одоо зааж өгсөн байна. За та бүхэн одоо ийм ийм их одоо муу сэтгэлүүд байна. Энэ бүгдийг одоо даргахын одоо энэ ийм ийм юм байна шүү гээд одоо энэ ном сургаал буюу за зарлигаар одоо заасан байгаа. Тийм болохоор гурав дахь буюу за их одоо том одоо дээд одоо эмчийг одоо шүтээ. За түүний одоо юу гэж зарлисан, ямар одоо зарлиг одоо гаргасан, тийм ээ, юу гэж одоо хэлсэн тэр дагуу одоо бүтээхийн одоо ухаан гэж одоо ийм гурав байгаа юм байна шүү. Бидон гоба ны да 당고 비돈 고바 네 타면 내진 지나야 멤빙 아신 샤게나 도자라서 니자이 내지 딱데 미치기스. 아 다른 조고 조고이다. 롱치 베게 라소비 타메비 내지 지나 양스 셰 시버 도니 데 주비테 멤빙 아신 샤거나 토마 메바니 도샤라소바 독순지 중내 첨부 아 니자 동차 두미 중콩스 줄비 아 내지 따드 데버 아랑자 디 세비 멘초 제비 가신데 녜보 떼니 리바 미지기 테스 녜보라 베리바오스. 어다 디데라 과 ཚིག 디기 카리 라 과 세도가 다 지 롱치 베긴 순 차마뇨 바체네 아니 지금 나자기 떼스 지금 나와 있나요? 멤버 가리 람나 더가랑 아니 지 제고 멤버게 제 걔랑이 나자 데라 수변사 녜기 메도 걔랑이 나자 데라 아니 지 추 장모 통령이 메도 딘데 제바데 멤비 나신 제바스고 근데 마지는 나자니 다르고요. 근데 전에 아니 나자 디데 나자다 디수 춘춘 시우지래 다 치 디기 지 롱치 베겐 순지 마데와다고 아니 딘지기 나자 다 베데 코와 통마 메바네 다 네 자 베데 춘 자야 메주기 나자 뇽무 독순기 네기 스니 아니 딘지기 가사 데라 다 가사 데라 다 지 가서 뭐래다 내가 내 친구 딘지기 쓴다야 데라 다 맞 세제 전에 멤버 상기 견대 디기 대비기 댐비 취지 맨디 다 베데 출신的萨过呀当상기 견대 디기 송비기 다 멤비기 랍자 디제데 아 베데 출신的年过呀다大起米斯过다 시마 거로 왔 켜라는 나서 참바지 나와나 멤버기 나시 셰고 웨나 켜라는 코 통마 멤버니 베데 나서 특제 든데지기 나데 디 다버 셰발라 디 멤버 소발라 켜랑 아니 산지 전대 디 멤버 다 비샤나 멤버를 산지 전대 아니 구 대비 맨 tem비 최대 주신데 송을 했어야 땅 조금 있나. За тэгээд түүний дараачаар одоо жишээг нь одоо 어떻게 одоо тайлбарлах одоо хэрэгтэй юм байна. За энэ өвчин гэдэг байгаагийн одоо тийм ээ одоо өвчтөн бую өвчин гэдэг байгаагийн одоо утгыг одоо тайлбарлах юм байна. За эгэл өвчин тусмын цагт эмч одчдын эмч одчийн одоо үгэнд орох хэрэгтэй шүү дээ. Тачаангуй зэрэг нисванисын элдэв гэмт өвчнөөр туужит эмнэлсдийг хэрхий хэлээд явах вэ гэж. За энэний гол одоо утга учир маань бол бид нар өнөөдөр нэг жижигхэн одоо жоохон одоо өвчин энэ насан дээр одоо жоохон өвчин туслаа гэж бодоход ямар нэгэн байдлаар одоо эмчээс зөвлөгөө авдаг, эмчийн одоо ямар юм уу, ямар дэглэм сахих хэрэгтэй гэдэг бүгдийг нь одоо сахидаг шүү дээ. Яагаад гэхээр бид нар өөрсдийнхөө тусын тухайлаад өөрсдөө тэр өвчнөөс одоо гэтлэж өөрсдөө одоо өвчингүй болохын тухайлаад одоо тэрний дагуу явдаг. Энэ ч одоо халуун ногоо идэж болохгүй гэсэн бол бид нар идэхгүй байдаг, тийм үү? Хүйтэн ус ууж болохгүй гэсэн бол уухгүй байдаг шүү дээ. Тэр эмч бол зүгээр нэг хэлээгүй. Яагаад гэхээр тэр өвчний эсрэг тэр өвчнийг анагааж буюу эдгээхийн тухайлаад одоо тэр халуун ногоо идэж болохгүй, хүйтэн ус ууж болохгүй гэж бид нарт анхааруулж байгаа шүү дээ. Бидний тэрийг нь яг тэрэнчлэн буюу тэр хэлсэн дагуу одоо хийх юм бол тэр өвчнөөс одоо салдаг шүү дээ. За тэгээд энэ өвчин маань бол одоо зөвхөн нэг орчлонгийн нэг жоохон бүр нэг тэр нисванисын одоо тэр хорт одоо тэр өвчнөөс. өвчний хажууд бол хаана ч одоо хүрэхгүй юм аа. Тэр нисванис буюу гурван хорын одоо тэр өвчин гэдэг маань бол одоо маш их аюултай. Тэр гүйшгүй цагаас бид нарыг одоо энэ гурван одоо хорын өвчнөөр өвчилж, тийм ээ, одоо муу сэтгэлээр одоо ингэж өвчилж одоо ингэж ирсэн. За тэгээд муу сэтгэлээр өвчилж ирсэн. Энд маань бол одоо ямар нэгэн байдлаар <coughs> анагаах эм буюу одоо гадны ертөнц зүйл одоо нөлөөлөхгүй юм аа. Энэ бүгдийг анагаахын тухайд бид өөрсдөө хичээж чармайх хэрэгтэй. За түүний дараачаар одоо бурхан багшийн одоо айлдсан ном сургаалын дагуу явж, тийм ээ. За бурхан багшийн одоо хэлсэн залгилжсан дагуу явах юм бол бид бүхэн одоо энэ гурван хорын буюу одоо муу одоо энэ нисванисын, тийм ээ, одоо энэ муу сэтгэлүүдээс одоо амар хялбараар одоо салж чадах юм байна. Тэрнээс биш өөрөөр бол одоо энэ нисванис буюу орчлонгийн одоо энэ хүлээс болсон орчлонгийн одоо энэ муу өвчнөөр одоо энэлхэгсэд бол одоо хэзээ ч одоо өөр юмар одоо гэтэлж буюу энэнийг бас энэ өвчнөөс бол одоо сална гэж бол одоо байхгүй юм аа. Тэгэхээр одоо хамгийн гол одоо дээд эмч буюу хамгийн сайн эмч нь л одоо бурхан багш юм байна. За тэгээд энэ бурхан багшийн одоо заасан залгилсан одоо хамгийн сайн эм нь бол одоо энэ бурхан багшийн одоо сургасан буюу ном сургаал юм байна. Тийм болохоор бид бүхэн бурхан багшийн одоо заасан дагуу буюу одоо хэлсэн зөвлөсөн дагуу одоо явж энэ эмийг нь одоо сайтар одоо хэрэглэх юм бол одоо энэ орчлонгийн одоо энэ өвчнөөс одоо орчлонгийн одоо энэ муу одоо өвчин, тийм ээ, одоо нэмэн буюу нисванис одоо гурван муу одоо сэтгэлүүдийн муу одоо юу гэх юм үйлдлүүдийнхээ одоо өвчнөөс одоо салах юм байна гэж. དེ་དག་ཅིག་འཛམ་གླིང་ན་ནད་པའི་མིང་གིས་བཀླག་བྱས་ན་དེ་དག་གསོ་བའི་སྨན་གཞན་ནི་ཕྱོགས་གནས་ཀུན་ནས་མི་རྙེད་ན། བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ལ་ཁྲོ་བ་ལྟ་བུ་ལ་སོགས་པ་ནི་དེ་དག་གཅིག་གིས་ཀྱང་འཛམ་བུའི་གླིང་ན་གནས་པའི་མི་ཀུན་དམྱལ་བར་བརླག་པར་བྱེད་པ་ལ་སོགས་པ་གནོད་པ་ཆེ་ན་ནད་དེ་དག་གསོ་བའི་སྨན་གྱི་གཉེན་པོ་ནི་ལན་བསྒོམ་པའི་ཚུལ་སོགས་སྟོན་པའི་གསུང་ལས་གཞན། ཚངས་པའི་འཇིག་རྟེན་ལ་སོགས་པ་ཕྱོགས་ཀུན་ཏུ་ནི་མི་རྙེད་པས་ན་མི་རྙེད་དེ། ཤིན་ཏུ་དཀོན་པའོ། འོ་ད་དེའི་ཚིག་དེ་གིས་ག་རེ་གསུང་གི་ཟེར་ན། འོ་ད་ད་གིན་གྱི་ཉོན་མོངས་དེ་གི་རྒྱུ་མཚན་དེ་ཁོང་ཁྲོ་ལ་སོགས་པ་ཁོང་ཁྲོ་གཅིག་ཟ་བ་ཡིན་ན་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ལ་སོགས་པ་དང་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་ལྡན་པའི་གང་ཟག་དེ་འདྲ་ལ་ཡང་ཁོང་ཁྲོ་ཐོག་མ་གཅིག་ཟ་བ་ཡིན་ན་ཨ་ནི་དཔེ་དེ། ཁོང་ཁྲོ་དེ་གི་དགེ་རྩ་ཚང་མ་འཇོམས་ནས་ཨ་ནི། བསྐལ་པ 1000 གི་བར་དེ་ལ་ཡང་སོ་སོ་དམྱལ་བ་གནས་དགོས་ཡ་གི་ཨ་ནི་དེ་འདྲས་བཟོ་གི་ཡོད་རེད། དེ་འདྲས་ཀྱི་ཨ་ནི་ཅིག་ཚབས་ཆེན་པོ། ད་དེ་འདྲས་ཀྱི་ཚབས་ཆེན་པོ་དེ་གསོ་བའི་སྨན་དེ་ག་པར་ཡོད་རེད་ཟེར་ན། འཛམ་བུ་གླིང་ལ་དཔེ་དེ་ལྷ་ཚངས་པ་གི་འཇིག་རྟེན་ནས་ག་ས་ག་ལ་དཔེ་དེ་བཙལ་བ་ཡིན་ན་དེ་གསོ་བ་ཡ་གི་ཁོང་ཁྲོ་གི་ནད་དེ་གསོ་ཡ་གི་སྨན་དེ་སུ་ལ་ཡོད་མ་རེད། ད་དེ་ག་པ་ལ་ཡོད་རེད་ཟེར་ན་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱི་གསུང་དེ་ཉག་གཅིག་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་གསོ་དགོས་རེད། འོ་ད་དེ་ཡིན་ན། За тэгээд түүний дараачаар, тийм ээ, тэр л ганц өвчин зам тэр л ганц өвчин зам тивийн төрөлхтөн ард бүхнийг сүйдэг өмнө түүнийг анагаах эм тамал харин тал бүхнээс үл олдоно гэж. За тэгээд энэний гол одоо утга маань бол юу гэсэн үг вэ гэхээр бидний одоо урд нь одоо ярьж ирсэн бодисадва гэж ярьсан шүү дээ. Бодисадвад одоо нэгэн одоо хашинд одоо уурлах буюу, тийм ээ, одоо уурлахан одоо сэтгэлийг одоо агуулах юм бол одоо мянган одоо галавт ч гэсэн одоо тэрний одоо нүгэл буюу хилэнцийг одоо бараад бол одоо дуусахгүй юм аа. Тэрний одоо үйл үүрийг одоо барж дуусахгүй. Тийм болохоор тэр одоо бодисадвад нэгэн одоо хормын төдийд одоо уурласны төдийд, тийм ээ, мянган галавт одоо тэгэж их нүглийг одоо хурааж одоо үйлийн үүрийг одоо эдэлж одоо маш их одоо зовдөг юм байна. Тэгэхээр тэр одоо төрөлхтөн ард бүхнийг сүйт гэсэн одоо тэр одоо уур, тийм ээ, түүнийг одоо анагаахын тан харин тал бүхнээс үл олдоно. Хаанаас одоо энэ ертөнцийн ямар орон зай буюу одоо өнцөг одоо хаа байна, тэр бүхнээс одоо энийг одоо энэ уурын одоо ерөндөг болсон сайн одоо, тийм ээ, эмийг одоо олоод бол одоо хаанаас ч бол олдохгүй байна. Энэ орчин ертөнцөөс бол олдохгүй. Энийг одоо олох одоо тэр эм маань одоо хаана байна вэ гэхээр одоо энэ эм маань бурхан багшийн одоо айлдсан сургаал номлол дотор маань энэ эм чинь одоо билээхэн байгаа шүү дээ. Тийм болохоор энэ бурхан багшийн айлдсан одоо ном сургаалын дагуу явах юм бол одоо энэ уур буюу одоо энэ муу одоо сэтгэл Нисванисын одоо энэ сэтгэлийн хор одоо буюу одоо өвчнийг одоо анагаах юм одоо гагцхүү одоо бурхан багшийн одоо ном сургаал нь юм аа гэж. དེ་ལ་དམན་པ་ཐམས་ཅད་ཁྱབ་ཟུག་རྔུ་ཐམས་ཅད་འབྱིན་པ་ཡི་ག་དུར་མི་ཤེས་སེམས་དཔའ་ནི་ཤིན་ཏུ་གཏི་མུག་སྨད་པའི་གནས། ཉོན་མོངས་པའི་ནད་དེ་དག་ལ་སེལ་བའི་སྨན་ཐམས་ཅད་མཁྱེན་པས་ཉོན་མོངས་པའི་ཟུག་རྔུ་ཐམས་ཅད་འབྱིན་པར་མཛད་པའི་ག་དུར་མི་ཤེས་པར་འཁོར་བ་མཐའ་མེད་པ་དང་ངན་འགྲོའི་རྒྱུ་རུ་སེམས་པ་ནི་ཤིན་ཏུ་གཏི་མུག་གོ་ཆེ་བའི་སྨད་པའི་གནས་ཡིན་པས་ག་སྙིང་ཐག་པ་ནས་སྟོན་པ་ལ་སྐྱབས་སུ་སོང་ན་སྟོན་པ་འོ་ད་འདི་འདྲ་རེད། ད་ང་རང་ཚོ་དེ་ཉོན་མོངས་དུག་གསུམ་གྱི་དབང་དུ་སོང་ནས་སངས་རྒྱས་སྨན་པ་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་འོ་སངས་རྒྱས་བྱོན་ཏེ་འདི་རང་ཉིད་ཀྱི་ཨ་ནི་དཔེ་དེ་ཉོན་མོངས་པའི་ད་ན་ཚ་ཆ་ཚང་དཔེ་དེ་མེད་པ་བཟོ་ཡག་གི་ཐབས་བསྟན་བཞག་དེ་ཨ་ནི་ད་ལྟ་མྱུར་དུ་ཨ་ནི་ཉམས་སུ་ལེན་དགོས་མ་གཏོགས་ཨ་ནི་དེ་ད་ལྟ་ཕར་གཡུག་བཞག་ཡིན་ན་ད་དེ་ལས་དཔེ་དེ་གཏི་མུག་པ་དང་དེ་ལས་དམན་པ་ཅིག་ད་ཁྱོན་ནས་འཛམ་བུ་གླིང་ལ་ཚ་ན་ཁོ་རང་ཡོད་མ་རེད་ད་འདི་འདྲ་གི་ཚིག་ཅིག་རེད་ཞེས་ད་མགྱོགས་པོ་མགྱོགས་པོ་ཡིན་ད། За тэгээд үүний дараа тэр биш ингээд хамгийн болоорч болсон эвэршээл бүхнийг ойлгож отчийн дээд нь отчийн дээд буюу одоо бурхан оршин гэж байгаа тийм үү. За эрхэм залхийг үл дагаарай хэмээгчил энэхүү мунхаг бас муушаалын орон болно гэж байна. За хамгийн болгооч болсон одоо бурхан багш тийм ээ. Эвэршээл буюу одоо хамаг одоо түүхий бүгдийг одоо арилгагч тийм ээ. Отчийн дээд одоо болсон буюу одоо эмчийн дээд болсон одоо бурхан багш юм аа. За энэ бурхан багшийн одоо энэ зарлиг буюу эрхэм зарлиг ном сургаалыг одоо орхиж тийм ээ үл дагаарай гэгч буюу энэ бурхан багшийн одоо энэ зарлигийг одоо үл тоодог энэ бурхан багшийн зарлигийг одоо муушаал үл дагадаг одоо тэдгээр бүгд буюу энийг одоо энэ зарлиг сургаалыг орхидог тэдгээр нь энэхүү мунхаг ба тийм үү энэ ертөнцийн одоо хамгийн тэнэг хамгийн мунхаг бас муушаалын буюу хамгийн одоо муу одоо хэл буюу үгний одоо орон болно гэсэн байна. ད་གཉིས་པ་དེ་ཨ་ནེ་གཡང་ས་ལ་སོང་བ་ད་སྨན་པ་གི་སྐོར་དེ་ཚ་ཡིན་ད་སྨན་ལ་དེ་བྱ་ཡ་དེ་གཡང་ས་ལ་སོང་བ་དེ་རེད། གཡང་སའི་དཔེ་སྟོན་པ་ལ་གཉིས་པ་གཡང་སའི་དཔེ་བསྟན་པ་ལ་གཡང་ས་ཐ་མལ་ཆུང་ངུ་ཡང་བག་ཡོད་གནས་པར་བྱ་དགོས་ན་དཔག་ཚད 1000 དུ་ལྷུང་བ་ཡིས་ཡུན་རིང་གཡང་སར་སྨོས་ཅི་དགོས། གང་ལ་ལྷུང་ན་ཡན་ལག་རྩ་ནད་པར་འགྱུར་བའི་རི་ལ་སོགས་པ་གཡང་ས་ཐ་མལ་ཆུང་ངུ་ལ་ཡང་ལྷུང་བར་དོགས་ནས་བག་ཡོད་པར་གནས་པར་བྱ་དགོས་ན་དཔག་ཚད 1000 དུ་མ་ཡིས་མཚོན་པའི་དཔག་ཚད 3000 ལ་སོགས་པའི་གཡང་སར་ལྷུང་བས་ཡུན་རིང་པོ་གནས་དགོས་པ་ལ་བག་ཡོད་པར་བྱ་དགོས་པ་སྨོས་ཅི་དགོས་ཏེ་ཉོན་མོངས་ཀྱི་གཉེན་པོ་བསྟེན་པ་ལ་འབད་པར་བྱའོ། འོ་ད་དེ་རེད་བཞག་འདིའི་དཔེ་དེ་ཨ་ནི་ང་རང་ཚོ་ད་ཅིག་ལམ་ཁ་དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་རི་འདྲ་བོ་ཅིག་གི་ངོས་ནས་འགྲོ་བ་ན་གཟེ་གཟེ་བྱས་ནས་ད་སོ་སོ་ཨ་ནི་ཅིག་རིག་པ་བསྒྲིམས་ནས་མ་ས་ས་རེད་ཟེར་ནས་ཨ་ནི་ཞེ་པོ་ཅིག་རིག་པ་བསྒྲིམས་ནས་འགྲོ་དགོས་ཡོད་རེད། ད་འདི་འདྲའི་ནས་འདི་ནས་མར་ཟག་པ་ཡིན་ན་ཨ་འདི་རེད་ན་ལག་པ་ཅིག་ཆག་གི་རེད། ཨ་ནི་རྐང་པ་ཆག་གི་རེད། དེ་མ་གཏོགས་བྱེད་ཡ་མི་འདུག་ཨ། ད་དེ་མ་ཡིན་པའི་གི་ཨ་ནི་ཅིག་ད་ཉོན་མོངས་ཀྱི་གཡང་ས་ཟེར་ཡ་དེ་དཔེ་དེ་དཔག་ཚད་མང་པོ་དེ་ནི་དཔེ་དེ་ཟླ་བའི་གི་སྒང་ནས་མར་གོ་ཨ་ནི་འཛམ་བུ་གླིང་སྒང་ལ་མར་ཟག་སོང་བ་འདྲ་བོ་དེ་འདྲའི་གི་གཡང་ས་ཆེན་པོ་ཅིག་ཆགས་ཀྱི་ཡོད་རེད། དེ་འདྲའི་གི་གཡང་ས་དེ་ལ་ད་ཁྱོད་རང་ཚོ་དཔེ་དེ་སྣང་མེད་བྱས་ནས་བཞག་ཡ་དེ་ད་དཔེ་དེ་ཧ་ཅང་གི་དཔེ་ལྐུག་པ་ལྐུག་ནག་རེད་བཞག། དེ་འདྲ་ཡིན་ཙང་དེ་ལ་གཟབ་གཟབ་བྱས་ནས་དེ་འདྲས་ལ་སྐྲག་ནས་ཨ་ནི་དེའི་བསམ་བློ་བཏང་ནས་ལམ་སང་སྡིག་པ་དེ་བཤགས་དགོས་རེད། དེ་མ་བཤགས་པ་ཡིན་ན་གཡང་ས་དཀའ་བ་དཔག་ཚད་མང་པོ་གིས་ཆོད་པའི་ད་གཡང་ས་དེ་ད་དམྱལ་བ་ཟེར་དགོས་རེད་ད་གཡང་ས་ད་ཆེ་ཤོས་དེ་དམྱལ་བ་རེད། འོ་དེ་འདྲས་ཀྱི་གཡང་ས་དེ་ལ་ད་ཁྱོད་རང་གཟབ་གཟབ་བྱས་ནས་སེམས་བག་དང་ལྡན་པ་བྱས་སེམས་བག་དང་ལྡན་པ་ཟེར་ན་ཉོན་མོངས་པ་མེད་པ་བྱས་ནས་དགེ་བའི་ཕྱོགས་ལ་འབད་བརྩོན་བྱས་ཨ་ནི་སྡིག་པ་མི་དགེ་བ་དེ་ཚོ་མྱུར་བ་མྱུར་དུ་བཤགས་པ་བྱེད་དགོས་རེད་མ་གཏོགས་མ་བཤགས་པ་ཡིན་ན་གཡང་ས་ཆེན་པོ་དེ་ལ་ལྷུང་ཡག་གི་ཉེན་ཁ་ཡོད་པ་ཡིན་ཙང་གཡང་ས་ཐ་མལ་ཆུང་ངུ་ལ་བག་ཙམ་ཡོད་པར་གནས་དགོས་ན་དཔག་ཚད 1000 དུ་ལྷུང་བ་ཡིས་ཡུན་རིང་སྨོས་ཅི་དགོས། ད་དཔེ་དེ་མི་ཚེ་གང་པོ་ལ་དཀའ་ལས་རྒྱག་དགོས་ཡ་དེ་ད་ལྟ་ཅི་མེད་རེད། དེ་མ་བྱས་པ་ཡིན་ན་དམྱལ་བའི་གཡང་ས་ལ་ཕར་ལྷུང་ཡག་གི་ད་ཉེན་ཁ་ཆེ་བོ། དེ་མ་བྱས་པ་བསྡད་དེ་ལྐུག་པ་རེད་ས་ཁྱོད་རང་ཚོ་དེ་འདྲ་ལབ་པ་དང། За тэгээд өчүүхэн төдий одоо эхний одоо энэний дараа одоо хоёр дахь буюу янсаа буюу одоо халил буюу хавцлын одоо жишээгээр гаргая гэж гаргаж байна. За буюу халил буюу хавцал тийм ээ. Энэ дээр маань одоо юу гэж гарч ирнэ гэхээр өчүүхэн төдий халил хавцлаар ч онц сэрэмжтэй явах хэрэгтэй адил мянга түмэн бээрийн доор унаж зовох мунхагийн халил хаднаас хэрхий хэлэн өгөх вэ гэж. За энэ маань одоо гол утга маань тийм ээ. Бид нар одоо өнөөдөр одоо халил буюу хавцал одоо уулын одоо тийм. Нэг эвгүй одоо хавцал байдаг шүү дээ. Аль л одоо нэг тийм унчихмаар ганцхан хүн явах боломжтой. Маш их тийм эвгүй тийм газар явхад одоо хүнд ямархуу сэтгэл хөдлөл төрөх вэ? Маш их болгоомжтой, маш их одоо сэрэмжтэй, одоо хаана гишэх үү, хаана дарах уу гээд маш их одоо болгоомжтой, сэрэмжтэй явдаг шүү дээ. За тийм энэ ийм одоо хавцлаар явж байгаад хэрвээ унлаа гэж бодоход бол за нэг гар хөл хугарна, тийм ээ, нэг тиймэрхүү жоохон зовлон гарах байх. Энэ маань бол одоо өчүүхэн төдий хавцал юм аа. Энэнээс том хавцал байна шүү гэдгийг одоо энэ дээр анхааруулж байна, тийм үү? Энэ хавцал маань одоо ямар хавцал юм бэ гэхээр бид нар одоо маш их тийм онцгой буюу сэрэмжтэй явах одоо энэ хавцал дээр одоо юм явж байна. Энэ маань бид нар одоо сайн төрөл төрөх үү, доошоогоо одоо муу одоо тамын одоо зовлонд одоо унах уу гэдэг, тийм ээ, одоо маш их онц одоо буюу сэрэмжтэй одоо хавцал дээр явж байна шүү гэдгийг одоо анхааруулж байгаа. Энэ маань одоо тийм ээ бид нар одоо буяны зүгт одоо анхаарлаа хандуул, буяны зүгт одоо чин сэтгэлээс одоо буян одоо үйлдэх юм бол бид бүхэн одоо энэ хавцлыг бол маш их сайтар одоо давж байгаа. Тэгэхгүй энэ хавцлыг үнэхээр мэдэхгүй, тийм ээ, үргэлжид одоо муу одоо хилэнц нүглийг одоо хурааж одоо муу үйл үйлдвэрийг одоо хураасаар явах юм бол дараа төрөлдөө бид нар энэ хавцлаас яг унаж байгаатай адилхан одоо энэ тамд яг унах юм шүү. Тийм болохоор энэ хавцал гэдгийн одоо жишээг сайтар болгож, тийм ээ, бид нар өнөөдөр ийм жижигхэн нэг энэ насны одоо энэ жижигхэн нэг уулын одоо хавцал дээр явж байхад ямар их одоо сэрэмж анхаарал одоо төвлөрөх хэрэгтэй, сэрэмж одоо хэрэгтэй байдаг билээ. Яг тэрнтэй адилхан энэ одоо ганц олдсон одоо энэ хүний одоо төрөл дээр яг тэрнтэй адилхан одоо маш их сайтай сэрэмжил буяны зүгт одоо анхаарлаа хандуулах хэрэгтэй юм аа. За муу үйлийг одоо үл үйлдээд, тийм ээ, одоо тэр хавцал руу унахгүйгээр одоо тэр тамд одоо унахгүйгээр одоо сайн сайхан төрлийг одоо олохын тухайд буяны зүгт анхаарал одоо хандуулах хэрэгтэй, онц сайн сэрэмжтэй байх хэрэгтэй юм шүү гэдгийг энэ жишээн дээр оруулж байна. 다 디르니 님부 땡고 바네 디른 코나 미치시 데브르 디버 릭마인스 아다니 메버 주르비트 데네 돔 사버 주르 님부라 베 게 창스 다와시마 다 루시마 라 소와 베버 샤오 녀나 디 베버 샤오 녀나 디르니 베버 샤오 릭데 디른 코나 미치시베 님부 라 membe paras dibir dipi lelu newa rigpa mayinte di rigpa mayinte dira michibi yide mebi dan shini mebur gyurbi du dene san pechir dom sabar yongbi lelu misha paras dira nini bebar shaos kani 다 dire 다 디기 츠 가리 동거스나 디르 니니 다 두바디 파샤 그랬어. 데네 마샤바지 디르 미시 사니 미시 다와 예말라 미시 로제말라 미시 세 데와이나 두바 샤타 말했어. 다 디르 미시비 당초데 나라졸라다 데레 미니시 요바이나 수지기 nga 디르 시게 말했어 당초데 메와 인도 참말라 아니 지 시비 슈고데라 아니 가도 데조세야 다 지 하고마 되게 ngon 데라 페테 디르 다다랑 두조 데라 아니 게 두바 샤게스 아니 디레 제네다 디 제고레스. За тэгээд хүний дараачаар одоо тийм ээ өнөөдрөөс эхлээд одоо хилэнцийн одоо тэр охих буюу одоо хилэнцийн одоо гол одоо шим болсон тэдгээр бүгдийг одоо арилгахын тухайд тэдгээр бүгдийг одоо устгахын тухайд одоо хичээж үйлдэх вий гэсэн байна. За энэ дээр маань одоо юу гэж гарч байна вэ гэхээр өнөөдөр лав үл үхнэ хэмээн өчүүхэн сандралгүй суухан зохисгүй юм аа. Миний үхэх тэр цаг нь магад ирэх нь дамжиггүй гэж одоо суух хэрэгтэй. За энэ маань одоо юу гэсэн утгатай юм бэ гэхээр за ямар нэгэн байдлаар одоо энд одоо 20 хүн байлаа гэж бодоход, тийм ээ, энэ 20 хүнээс одоо асуухад та өнөөдөр одоо магадтай одоо үхэх үү, тийм ээ, үхэх болов одоо яг хэзээ үхэх бол одоо гэж хэлэхэд бол одоо энэ чинь би өнөөдөр үхэхгүй гэдээ одоо хэлж чадах одоо хүн одоо байхгүй хаа. Ямар нэгэн байдлаар одоо тийм ээ өнөөдөр одоо би үхэхгүй гэж одоо ам бардам хэлж чадах одоо хүн байхгүй хаа гэж би одоо бодож байна, тийм ээ. Тэгэхээр одоо би одоо ямар нэгэн байдлаар нэг өдөр маргааш нөгөөдөр хэдэн сар хэдэн жилийн дараа үхэхгүй гэдээ одоо ингээд бодож явж байгаа маань үнэхээр энэ одоо бид нарыг одоо залхуу одоо. Ямарваа нэгэн байдлаар юунаас хойш нь тавьсан одоо байдал болж байна. Тэр нь болохоор би өнөөдөр л үхэж магадгүй шүү. Тийм болохоор үхэхээс өмнө одоо энэ жоохон ч гэсэн одоо буяныг хураах хэрэгтэй юм байна гэдгийг үргэлжид одоо цаг одоо тухай буюу хорон бурханд одоо бодож явах хэрэгтэй юм байна. Ингэж бодол ийм одоо бодол байхгүй бол ямарваа нэгэн байдлаар одоо за би өнөөдөр үхэхгүй дээ, би одоо маргааш тийм ажил хийж тэгээд ингээд төлөвлөж хойш нь тавьдаг, тийм ээ. Одоо энэ буяны одоо ажил буюу буяны одоо зам бол ороход бол ингэж хойш нь одоо залгагдуулж байна. Тийм болохоор өнөөдөр л би одоо үхэж магадгүй, би одоо хэдэн цагийн дараа, нэг цагийн дараа л одоо үхчихэж магадгүй, тийм ээ. Тийм болохоор энэ цаг нэг цагийн одоо өмнөхөн ч гэсэн одоо жоохон ч гэсэн буян хийх юм шүү. Энэ жоохон ч гэсэн буян хийсэн үндсэн дээрээс, тийм ээ, би одоо дараа төрөлдөө одоо сайн төрлийг олох юм аа. Сайн төрлийг одоо олох хэрэгтэй юм шүү гэдгийг одоо маш их сайтар бодож одоо энэ цаг хором хугацаа бид нарыг одоо хүлээхгүй, бид нар одоо хэзээ үхэхээ одоо мэдэхгүй байгаа учраас үргэлжид одоо цаг хором минут бүхэнд одоо буяныг одоо үйлдэх хэрэгтэй юм аа гэдгийг маань энэ дээр оруулж байна. བདག་ལ་མི་འཇིགས་སུ་ཡིས་བྱིན། དེ་ལས་ཇི་ལྟར་ངེས་ཐར་འགྱུར། གདོན་མི་ཟ་བར་མེད་འགྱུར་ན། ཇི་ལྟར་བདག་ནི་བདེ་བར་འདུག། འོ་ད་དེ་གསུང་གི་ཡོད། ད་ང་ཤི་གི་མ་རེད་ཟེར་ང་ལ་ཨ་ནི་བདག་ལ་མི་འཇིགས་སུས་བྱིན། མི་འཇིགས་པ་དེ་གདེང་ཚོད་འདྲ་བོ་དེ་ང་ལ་སུས་བྱིན་པ་རེད། ལོ་རྗེས་མ་ཡ་ཤི་ནས་དམྱལ་བ་མི་སྐྱེ་དམྱལ་བ་གི་ད་སྡུག་བསྔལ་དེ་ཚོ་དམྱལ་བ་ཟེར་མི་འདུག་ད་ངན་སོང་གི་སྡུག་བསྔལ་དེ་ཚོ་ངའི་ཐོག་མི་ཡོང་ཡ་གི་ད་མི་འཇིགས་པའི་སྦྱིན་པ་མི་འཇིགས་པ་དེ་སུ་གིས་སྤྲད་པ་རེད། དེ་འདྲའི་བསམ་བློ་གཏང་དགོས་རེད། དེ་ལས་ཇི་ལྟར་ངེས་ཐར་འགྱུར། ཨོ་གལ་སྲིད་དེ་ནང་ལ་ཕ་ཅིག་དམྱལ་བའི་མེ་དོང་ལྟ་བུ་ནང་ལ་ཕར་ཟག་སོང་ཡིན་ན་དེ་ནང་ལ་ཡར་ཐར་ཐུབ་ཡ་གི་གདེང་ཚོད་ང་ལ་ག་རེ་ཡོད་རེད། སོ་སོ་ལ་དེ་འདྲའི་ཨ་ནི་ག་ཚོད་ཡོད། གདོན་མི་ཟ་བར་དེ་ལས་ཇི་ལྟར་ངེས་ཐར་འགྱུར། གདོན་མི་ཟ་བར་མེད་འགྱུར་ན། འོ་ད་ཉི་མ་གཅིག་ལ་ཤི་ཡ་དེ 100% ཐམ་པ་ད་ཐག་གིས་གཅོད་ཐུབ་རོ། ང་རང་ཚོ་འདུག་སེ་བསམ་བློ་བཏང་དེ་ལས་ཨ་ནི་ལོ 100 གི་སྔོན་གྱི་མི་གཅིག་ད་ལྟ་འདས་ལ་ཕལ་ཆེར་དཀའ་ལས་ཁག་པོ་ཞེ་དྲག་རེད་འདུག་བ་མཐོང་ཡ་མི་འདུག་བ། ད་ང་རང་ཚོ་ཡ་ད་ལྟ་ང་རང་ཚོ་བསྡད་ཡོད་རྒྱུ་ཡི་མི་འདི་ཐམས་ཅད་པོ་ད་ལོ་ཕལ་ཆེར 20 30 ཨ་ནི་དེ་འདྲས་ཀྱི་རྗེས་ལ་ད་ཕལ་ཆེར་མཐོང་ཡ་ཡོད་མ་རེད་ད་ཨ་དེ་འདྲས་ཉུང་ཉུང་བྱས་པ་ཡིན་ན་ང་ཚོ་མང་པོ་བྱས་པ་ཡིན་ན་ལོ 50 ལོ 50 གི་རྗེས་ལ་ཕལ་ཆེར་འདི་ནང་ལ་ཡོད་རྒྱུ་མི་དེ་མཐོང་ཡ་ཁག་པོ་རེད། འོ་དེ་འདྲས་བསམ་བློ་གཏང་དགོས་རེད་སོང་བ་རེད། དེ་ཤི་ཡ་དེ་གདེང་ཚོད། དེ་ལས་ཇི་ལྟར་ངེས་ཐར་འགྱུར། གདོན་མི་ཟ་བར་མེད་པར་འགྱུར། ཇི་ལྟར་བདག། ག་རེ་བྱས་ནས་ང་བདེ་བོ་བྱས་ནས་བསྡད་ཐུབ་པ་རེད། དེ་འདྲས་ཀྱི་ད་ཉེན་ཁ་ཚ་བོ་ཞེ་པོ་ཅིག་ལ་སླེབས་བསྡད་ན་ང་ད་ལྟ་སྐྱིད་པོ་བྱས་ནས་དཔེ་དེ་ལྷོད་ལྷོད་བྱས་ནས་བསྡད་ཐུབ་ཡ་དེ་ག་རེ་རེད། འོ་དེ་འདྲས་ལ་བསམ་བློ་གཏང་དགོས་རེད་ཟེར་བ་དང། འོ་དེ་བསམ་བློ་མ་བཏང་བའི་རྟགས་རེད་དེ་བསམ་བློ་བཏང་བ་ཡིན་ན་ཨ་ནི་དེ་འདྲས་བསྡད་ཐུབ་མ་རེད་བ་གསུང་བ་དང། འོ་དེ་འདྲས་བསམ་བློ་བཏང་ན་ཨ་ནི་བསམ་བློ་མ་བཏང་བའི་རྟགས་ལྐུགས་པ་བྱས་ནས་ང་རང་ཚོ་ད་དུད་འགྲོ་ནང་བཞིན་བསྡད་བསྡད་ཡ་རེད་མ་གཏོགས་བསམ་བློ་བཏང་བ་ཡིན་ན་འོ་ད་འདི་ཚོ་བསམ་བློ་བཏང་དུས་གང་ལ་བསྡད་ཐུབ་ཡ་ཁོ་རང་ཡོད་མ་རེད་གསུང་བ་དང། За тэгээд хэн надад мөнхийн хутаг өгөх билээ? Хэрхэн үхлээс намайг зугтааж чадах билээ? Осол онтоггүй, баталгаа үгүй атал богоод сэтгэл амар юунд сунан би гэж. За тэгээд мөнхийн хутаг буюу одоо дараа төрөл одоо сайн төрлийг өгчнөө, тийм ээ, хэн нэгэн одоо өгчнөө гэж одоо тийм горьдлого буюу найдвар бол одоо байхгүй байгаа үстэй. Ямарваа нэгэн байдлаар амар амгалан суухын одоо шалтгаан юу байна вэ? За хэрхэн үхлээс манайд зугтааж чадах билээ? Бид нар үхлээс өнөөдөр зугтааж чадахгүй үстэй. За өнөөдөр, тийм ээ, осол онтоггүй ингээ баталгаа үгүй атал огоон сэтгэл амар юунд сууна вэ гэж. Энэ маань одоо өнөөдөр бид нарт одоо энд бол одоо нэг 100 жилийн 100 настай одоо хүн байна уу гэдээ одоо ингээд харахад бол одоо бас байхгүй юм да. Ховорхон байх шиг байна, тийм ээ, 100 настай одоо хүн байхгүй байна. За тэгээд энэ одоо хүмүүсээс одоо ингээд харж байхад зарим нэг нь 10 жилийн дараа, зарим нэг нь 20, зарим нэг нь 30 ингээд хэдэн жилүүдийн дараа одоо ингээд төрөл арилжаал одоо ингээд үхээд юм шүү дээ. Тэгээд ингээд үхэхийн одоо энэ жоохон одоо хугацаа үлдчихэд байхад бид бүхэн одоо ингээд амар суугаад байна гэдэг маань энэ номыг одоо сонсож ойлгоогүй одоо үндсэн дээрээс одоо ингэж байгаа.